өрөг хэмээн үзүүлж байна. Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа Өсөх зоос компани зөвлөх Ундрамыг онцолж ярилцлаа. Тэрээр Лондонд сургуулаа төгсөж ирээд Монгол Улсын их сургуульд багшаар ажилд орж 10 жилийн хугацаанд санхүү эрхэлсэн захирал хүртлээр дэвшиж ажилласан байна. Монгол Улсын их сургуульд ажиллахынхаа хажуугаар Өсөх зоос компани болон бусад бизнесийн байгууллагуудад менежментийн зөвлөх үйлчилгээ, судалгааны ажил хийдэг байжээ. Өсөх зоос компани нь Өмнөд аймгийн 3 тэс суманд байрладаг кокс нүүрс экспортлдог уул уурхайн компани юм. Ингээд түүнтэй уул уурхайн бизнес болон ажлын карьерийн талаар ярилцлаа. За сайн байна уу Ундрам захирлаа. Сайн байна уу. Ажлын амжилттай юу? Ажил сайн явж байна. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань ярилцуулсан их баярлалаа. Урьсанд маш их баярлалаа. За тантай ярилцах гэж бүр анхаа байс Улаанбаатараас өмнө говийг зорж 1000 км-ийг туулж ирлээ шүү дээ. Тэгээ хол зам туулж ирсэн та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Ногоон Тэтэм компани захирал Алтан Гэрэл, банк санхүүч Амар Төвшин нар бүрэгдэж ярилцлаа. Таныг ч уг нь Муйсын Монгол Улсын их сургуулийн Муйсын Ундрам гэж их мэддэг. Гэтэл яаж яваад уул уурхайн бизнестэй холбогдчихв? Энэ бизнес бол Муйсаас өмнө миний амьдралтай холбоотой. Манай аав шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш байсан. Хичээлийн эрхлэгч байсан. Тэгээд манай өөрөө геологч мэрэгчлээ хүн Оросын албаны улс төгссөн. 2000 онд ерөнхийдөө компани байгуулсан. Амьдралын эрхээр шүү дээ. Тэр үед бол зах зээл маш хэцүү байсан. Багшийн цалингаар амьдрах маш хэцүү үе байсан. Ингэж явж байгаад өөрийнхөө мэрэгжлийн бизнес рүү орё гэд тухайн үед бүхэл босгосон мөнгө төгрөгөө уул уурхайн бизнес зориулсан. Тэгээд уул уурхайн бизнес чинь маш хүнд. Ер нь бол хайгуулын ажил хийлээч гэсэн сайн үр дүн гарах нь маш ховор. Ингэж явсаар агаад 2008 онд энэ ордыг олсон байгаа юм. Бас яг одоо ашигт малтмал эрхлэх тусгай зөвшөөрлөө авч чадахгүй тодорхой бас асуудлууд гарсаар агаад тэгэл 6 жилийн өмнө энэ газартаа ерөнхийдөө ажиллаа эхэлсэн. Олборлтын ажиллаа. Тэгээ миний хувьд болохоор 2010 онд би уул уурхай эдийн засгаар Японоос доктор хамгаалсан юм. Тэгээд төгсч ирээд би чинь бас яг энэ уул уурхайн салбартай ажиллах уу яах вэ гэж байтал намайг Монгол Улсын их сургууль класс урьж ажилд оруулсан байдаг. Тэгвэл гинт юугүй холбогдож байгаагүй аль эртний л докторийнхоо судалгааны сэдвийг сонгохдоо хүртэл энэ бизнесээ бодож төлөвлөж сонгож ирсэн юм байна. Зөвлөхөөр ажиллаж ирсэн юм байна шүү дээ, тий. Би докторант байх үеэсээ энэ компани зөвлөх болсон. Тэгээд тэр үед манай авчин геолог талаар нэлээд хариуцсан. Миний хувьд болохоор эдийн засаг санхүү талаар нэлээд хариуцж ингэж бит хоёр хоршиж одоо ажилласан гэж хэлж болно. Гэхдээ мэдээж хамгийн гол хүнд хүчээр ажлыг бол манай аав л анханаас нь эхлүүлээд ингэ явсан. Миний хувьд бол чин сэтгэлээсээ зөвлөөл энэ бизнес маань босчоосоо л гэж бодож явж ирсэн. За энэгээр бизнес ямар байна вэ? Манай нэвтрүүлэгт анх удаа уул уурхайн бизнесийг ярих хүн орж ийн. Тэгээ ерөөсөө би яг ийм орчинд нь ирж үзээгүй. Тэгээ төсөөснөөс бас орчин шал өөр гэдэм байх. Чи одоо хотод амьдарч байгаагаас ялгаагүй бол гоё орчинд амьдарч юм байна штэ. Тэгээд бизнесийн олборлолтоо эхлээд 6 жил болж байгаа юм байна. Тэгээд энэ бүтээн байгуулалтыг зайлшгүй хийх шаардлага ер нь байдаг юм уу? Одоо ажилтнуудаа бодож хийж байгаа юу? Ер нь уул уурхайн бизнес чинь нэлээд хүнд хүчээр бизнес тэгээд энд ажиллаж байгаа хүмүүс бол нэлээд хүнд хөдөлмөр эрхэлж байгаа. Тийм учраас бид нар аль болохоор ингээд амралтын цагийг тавтай тухтай байлгах ёстой гэж боддог. Энд одоо гэр бүлээсээ хол байгаа хүмүүс, тийм учраас энэ хүмүүсийг алихаар стрессгүй ингээд амар амгалан байлгах ёстой гэдэг үднээс бид нар ийм камп байгуулсан. Энэ 400 хүний одоо багтаамжтай. Тэгээд энэ камп дотор бас зөвхөн ингээ хүмүүсийн унтаж амрах өрөөнөөс гадна одоо сакс волейбол тоглох, за теннис тоглох, шагаа харвах, тий бие бэлдэржүүлэх, за тэгээ хувцс хунрын угаа цэвэрлэх хэсэг, дээрээс нь одоо хоол цайг нь бэлтгэх хэсэг гээд
бүхэл одоо хүний амьдралд шаардлагатай юм бодолцож хийсэн байгаа. Тэгжээж хүн яг ингээд гэртээ байгаа юм шиг мэдээж 100% байж чадахгүй ч гэсэн тэр хэмжээний амар амгалан тайвшрал болон одоо бие биедрээ хөгжүүлэхийн боломжийг олгоод тэгээд ажилд нь явуулах хэрэгтэй гэж боддог. Зүгээр жирийн иргэдэд төсөөллөөр нэг уул уурхаад ажиллаж байгаа инженерүүд ч гэдэг юм уу те ажилтнууд гэхээр маш хэцүү орчинд ажилладаг юм шигээр төсөөлж исэн. Эсвэргээрээ нөгөө талд нь тэр бизнесийг хийж байгаа хүн өөрөө л маш сайн хөлжөөд дуусаад гараа явцдаг мэтэр ойлгож байсан л та. Тэгэхээр яг энэ стандарт ер нь манайд энэ хизэнээс ингэж тогтож эхэлж байна вэ? Ер нь ийм кампийн асуудал бол манад мэдээж хамгийн анх одоо Эрдэнэ төвлөрд бодвол байгуулагтаа л тэр хотыг босгоол ингээл явсан байж таараа. Гэхдээ энэ бол яг улсын үйлдвэр хувийн одоо уурхаанууд гэвэл одоо energy resource байна, оюутлогоо байна. Тэ эдгээр бол бас мэдээж кампа их сайхан хөгжүүлэх гээл ингээл явсан. Тэгээ манайх ч гэсэн яг энэ жишгээр тэгээ яг үнэхээр уул уурхайн бизнес эрхэлж байгаа. Ингээд өөрөө ч гэсэн уул уурхайн ажил хийж явсан хүн бол ажилчдаа нэлээд боддог гэж ойлгож болно. Манай компани үнэт зүйл бол ерөөсөө хүмүүсээ л их сайхан таатай орчинд амьдруулж бас тий аль болохоор энэ боломжийн амьдралтаас тий заавал гэр орон руугаа санаа зовоод байхгүй тийм байгаасаа гэж нэгдүгээр тавьдаг. Тэрнээс манай гэр бүлийн хувьд бол тийм өндөр хэрэглээтэй одоо ашиг нэгдүгээр тавьсан тийм газар биш. Бид нар одоо ч гэсэн бас ингээд зээлтэй явж байгаа. Гэхдээ график дагуу зээлээ төлөөл хажуугаар нь ингээд бүтээн байгуулалтаа хийгээл ажилчдаа бас сайхан орчинд ажиллуулаад явж байгаа юм компани. Энэ компани байгуулагдаад яг ийм болтлоо одоо хэдийн хугацаа зарцуулагдсан бэ? Тийм энэ болохоор 2 жилийн өмнө орсон байгаа. Тэгэхээр бид нар бас 4 жил энэс арай өөр стандартын түвшинд ажиллаж байгаа л тэгэл энийг босгох боломжтой болоод босгосон гэсэн үг. Уул уурхайн яг бизнесийн хугацаа нь бол аюу сүүлд орсон юм байна шүү дээ тий. Яг ажил нь эхэлсэн хугацаа бол. Тий, ер нь аль бид нар анх энэ уурхайг олоод тэгээд бас олборлолт эхэлтлээ нилээдгүй бэрхшээлүүдийг давсан. Тэгээд хамгийн том бэрхшээл нь мэдээж санхүүгийн бэрхшээл байсан. Ингээд нэг сайхан тал газар говьд тэгээд ямар ч мөнгө байхгүй. Тэгэл одоо зөвхөн нөөсийг чинь гаргаж аавна гэл тэр чинь маш их хэмжээний техник биднэрт хэрэгтэй хөрс хуулалт хийн тэгжээж доош нөөсний давхаргалуугаа орно тий. Тийм учраас одоо маш их хөрөнгө оруулалт хэрэгтэй байсан. Тэгээд тухайн үед бол эдийн засгийн хямралтай үе байсан Монгол улсад ер нь мөнгө өгөхөөр хөрөнгө оруулагч нарт үргэлжлсэн байсан үе шүү дээ. 2012 он уу? Тий. Байхгүй байсан. Тэгээд нүүрсний дэлхийн эдийн засаг дээр ханшин унтсан байсан. Тэгэхээр үнэхээр тийм хүнд хэцүү үед бид нар бол уурхайгаа эхлүүлсэн. Ер нь гаднаас хөрөнгө оруулалт татаагүй юу? Бид нар татаагүй. Угаасаа уурхай эхлэх үед маш их хэмжээний одоо өртөө байсан. Тэгээд бид нар бол оператор компанитай гэрээ хийсэн байгаа. Гэрээ хийгээд хамтдаа ашгаа хуваах замаар эхлүүлсэн. Тийм өөрсдөд биднэрт бол үнэхээр техник тоног төхөөрөмж авах мөнгө нэг төгрөгч байгаагүй. За хоёулаа энэгээр явж танилцъя тий. Яг танай компанийн хувьд одоо танай яг ашиглалтын талбай байна шүү дээ тийм нүүрс олборлолтын хэсэг. Яг ямар геологийн бүтцтэй хэдийн хэмжээний доошоо гүн ухаж нүүрсээ олборлдог вэ? 130 метрийн гүнд гүнээс нүүрсээ гаргаж ирж байгаа. Тэгээ манай нүүрсний биет нь өөрөө 45 градусын налуутай тийм биет байгаа. Тийм тэгэхээр одоо энэ нүүрс гэдэг чинь ингээл сайхан газар доор ингээ нэлээтэл байж гин гэсэн үг шүү дээ. Яг тухайн одоо геологийн бүтцээрээ тогтцоороо л ингээл байж байгаа биет гэсэн үг. Тэгээ энийг болохоор эхнээс нь ахуулаад эндээс нь авах нь хамгийн эдийн засгийн хувьд ашигтай технологийн болцоотой нүгүү юу гэд нөгөө тезүгийнхаа дагуу бид нар олборлолтоо төлөвлөл явдаг гэсэн үг. Хэд 5-6 төрлийн нүүрс гардаг, олборлож гардаг тий. Тэгээ танай дээр яг хэдэн төрлийн нүүрс гарч байгаа вэ? Тэрийг одоо жишээ нь ингээд мэдээж ямар ч бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн хийвэл үр өгөөж, үн цэн нь илүү нэмэгдэн, илүү үнд хүргэж зарна гэсэн үг. Сүүлийн үед түүхийн нүүрс гаргаад байна гэсэн шүүмжлэл нэлээ өртөжсэн. Яг танай үйлдвэрлэлийн хувьд яг борлуулалтаа хийх хүртлээр ямар процессын дагуу ямар бүтээгдэхүүн яаж гаргаж ирнэ гэсэн үг вэ?
манайх коксчих нүүрс болон хүрэн нүүрс адил нь гарч байгаа. Коксчих нүүрсийг бол гангийн үйлдвэр хэрэглэдэг. Бид нар одоо нүүрсээ түүхийгээр гаргахгүй тулд одоо энэ баяжуулах үйлдвэр буюу угаах үйлдвэрийг барьсан байгаа. Энэ угаах үйлдвэрийг барьснаар бид нар 2 сая тонн нүүрсээ угаагаад экспортлох боломжтой. Тэгэхээр нэмэн өртөг илүү шингэн манай Монгол улсад үлдэх мөнгө нь одоо илүү болж байна гэсэн үг. Яг нүүрсний бүтээгдэхүүний хувьд бол угаагаад гарах нь одоо эцсийн бүтээгдэхүүн гэж ойлгож байна. Дараагийн худалдан авагч нь тэрүүгээр одоо гангийн үйлдвэрт ашигладаг ч юм уу тийм процесс явж гин гэсэн үг. Хоёрын одоо яг энд зогсож байгаа хэсэг бол гайлын хяналтын бүс юм байна. Тэ? Энэ дээр одоо яг урагшаа тээвэрлэгдэж байгаа нүүрс болгон ачигдаад хиллэгдээд гарна гэсэн үг. Одоо энд 200 тонны хүчин чадалтай 4 пүү бас нэг запасны одоо жижиг пүү байгаа. Тэгээ энэ дээр хиллэгдээд бичиг баримтаа бүрдүүлээд тэгээ эндээс бичиг аваад шивээ хөрөн бомт руу явна гэсэн үг. Коронавирусээс болоод ингээд тээвэрлэл зогсчлоо. Одоо бизнес ерөнхийдөө тэр чигээр зогсчлоо шүү дээ тий. Тэр ямар алдагдал хүлээж байгаа вэ? Ер нь эдийн засагт, дэлхийн эдийн засагт энэ бол маш сөргөөр нөлөөлж байгаа. Тэгээд манай гол худалдан авагч буюу Хятад улстай хилээ хаачихсан. Тэгэхээр бид нар бол нүүрс экспортлох юм ч боломжгүй. Тэгээд тодорхой хэмжээний нүүрс ингээл зогсохгүй дараа нь хил нэгтгэхээр гаргана гэж олборлоод ухаж гаргаад тавиад ивэл бас нүүрсний чанар бас муудчихдаг. Тийм учраас бид нар бол ер нь нэгдүгээрт бол ийм нөхцөл байдал бид нар зогсохоос өөр аргагүй. Бид нар бол яг энэ жил 3 сая 200 тонн яг өнгөрсөн жилийнхтэйгээ адилхан 3 сая 200 тонн нүүрс экспортлох гэсэн төлөвлөгөө явуулсан баталсан байгаад байгаа. Тэгэхээр бид нар нэг сард бол борлуулалт маш бага байсан. Яг Хятадын цагаан сартай холбоотой Хятадын байгууллагууд ер нь амарчдаг. Тэгээ 2 сард одоо энэ коронавигийн асуудал гараад бараг байхгүй болчихж байгаа. Тэгэхээр одоо нэг 400 тонн нүүрс бол байхгүй болж байна л гэсэн үг л дээ. Тэгээд одоо дахиад энэ коронавирусын нөхцөл байдал сайжрах юм уу бид нар мэдэхгүй байна. Тэгээ борлуулалт хийхгүй бол орлого Монгол улсад орж ирэхгүй. Төсвийн орлого бол бүрдэхгүй болчихно. Төмөр замын тээвэрлэлт хийвэл ер нь компанид бас ямар өөрчлөлт гарах вэ? Тээвэрлэлтийн хэмжээ бол илүү ихсэн, хурдан болно. Тэгээ зардал багасна. Одоо эн чинь дандаа том юм тээврийн машинуудаар явж байгаа шүү дээ. Тэгэл одоо машин эвдрэх тэгэл зэрний засвараас ахуулаад ер нь маш их асуудалтай байдаг л та. Зам тээвэр төмөр зам бол энэ бүх зардлууд эрсдлийг хамаагүй бууруулна. Уул уурхай байхгүй болчихвол тэр сан жишээлбэл байх боломж байхгүй. Борлуулалтаа өөрсдөө хийж байгаа гэсэн шүү дээ. Одоо нөгөө тээвэрлэлтэй өөрсдөө хариуцж байгаа гэсэн. Юугаа ер нь яаж болдгийг? Нэг компанид л нийлүүлж байгаа гэсэн үг үү? Угаасаа 6хан л компани үүд юм биш үү? Тийм. Манай хувьд бол нэг том үндсэн худалдан авагч байгаа. Тэгээд тухайн компани худалдаж аваад төсөөлөлтөд худалдан авагч цаашаага бусад хүмүүст түгээдэг гэсэн үг. Манай одоо яг уул уурхайн бүтээгдэхүүн бол зөвхөн Хятадын зах зээл рүү гарч ийн л да. Тэр яг дэлхийн зах зээл дээрх үнэтэй харьцуулбал бид нар яг тийм хэмжээний үнэлгээтэйгээр гаргаж чаддгүй. Тэрийг ер нь үнэтэй болгох тал дээр юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Ер нь аль Хятад улс бол ойролцоогоор 31 орноос нүүрсээ импортлж авдаг. Тэр 31-ийнх нь нэг нь л манай Монгол улс. 31 орны ихэнх нь далайд гарцтай орнууд. Тэгэхээр тээвэрлэлт бол маш бага өртгөөр хийгддэг. Тэдний гангийн үйлдвэрүүд одоо коксчих нүүрс судалж авч байгаа гангийн үйлдвэрүүд нь дандаа далайн эргээр байдаг. Тэгэхээр шууд тэр гангийн үйлдвэрүүдэд маш богинохон зам туулаад очих тэр боломжийг нөгөө улс орнуудын уурхай бүрдүүлж өгч байгаа учраас биднийг бодвол одоо өсөлтөх тийм давуу тал тэднэрт байдаг л та. Манайх болохоор ерөөсөө газраар тэгээд ойрхон гангийн үйлдвэрүүд нэг л том гангийн үйлдвэр байгаа. Тэгэл тийшээгээ олгож байгаа. Дээрээс нь Хятадын импортын компаниуд бол тусгай зөвшөөрлөөр маш цөөхөн компани нүүрс импортлох эрхээ авдаг. Тэгээд энэ компаниуд бол бас тодорхой хэмжээний цөөхөн учраас тэгэхээр нөгөө Хятад улс худалдан авагч гэж үзэх юм бол цөөхөн байх тусмаа тэд нар биднээс илүү давуу талтай болчдөг. Ягаад гэвэл авахгүй гिचх юм бол бид нар юмаа зарч чадахгүй болчихно. Тэгэхээр энэ хилцээр хийхэд тэдний нөхцлүүдийг аль болохоор зөвшөөрөхөөс өөр аргагүй. Энэ нөхцөл байдлууд шалтгаанаас үүдээд манай нүүрс бол дэлхийн одоо
зах зээл дээрх үнээс доогуур байдаг. Цаашдаа энийг үнэтэй байлгах тал дээр бидний хийж чадах зүйлүүд юу вэ? Би нэгдүгээрт Монгол улс өөрөө гангийн үйлдвэртэй болох хэрэгтэй гэж боддог. Хүнд үйлдвэр хөгжиж хажуугаар нь хөнгөн үйлдвэрүүд хөгжинэ. Бид нар өөрсдөө ган үйлдвэрлэж тэндээс гангийн хийц төмөр үйлдвэрлэнэ. Тэгжээж бид нар ууж байгаа колонныхаа савыг хүртэл хийх боломжтой бол. Тэгжээж тэрийг дагаад нөгөө жижиг дунд үйлдвэрлэлч гаднаас юм импортлохгүйгээр цаашаа хөгжинэ гэсэн үг. Өнөөдөр аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж яриад байна. Улс орнууд бүр маш дээд түвшинд техник технологи хөгжүүлээ явж байна. Энэ бүхний чинь гол фундамент суурь нь ерөөсөө хүнд үйлдвэр гэдэг. Энд нэг нь гангийн үйлдвэр гэдэг. Тэгэхээр миний бодлоор гангийн үйлдвэр Монголд бий болчих юм бол энэ дээр суурлаад бусад хөнгөн үйлдвэрт бас тодорхой хувь нэмэр орно. Тэгэхээр ийшээгээ манай нүүрс хэрэглэх юм бол илүү нэгэн өртөгшин гэсэн бүтээгдэхүүн болно гэсэн. Одоогоор ингээд өөрсдөө бид нар ингээ ганган үйлдвэртэй болёо гэвэл мэдээж за хөрөнгө оруулалтыг шаардж байгаа байх. Өөр юу н ямар асуудал үүд юм бэ? Гангийн үйлдвэр ерөнхийдөө яг шаардлагатай ажиллах тийм боловсон орчин бол Монголд бараг байхгүй гэж хэлж болно. Тэрийг одоо бэлтгэж байгаа нэг ч хөтөлбөр байхгүй. За таны хувьд одоо ингээд өмнө те уул уурхайн компанийнхаа зөвлөхөөр явж исэн ч гэсэн одоо зөвлөх гэдэг бол юм холоос яг бас өдөр тутмын үйл ажиллагаанд оролцоод байдгүй. За тэгээд таны одоо үндсэн ажил бол ийм академик боловсролын салбарт ажиллаж байгаа. Ер нь бол их юм гоё ажил хийж байгаа юм шүү дээ. Одоо бол яг уул уурхайн компанийнхаа яг дотор нь ороод дунд нь ороод нүүрсэн дээр нь очиод ажиллаж байгаа юм байна. Тэгээд академик ажил хийж агаад боловсролын ажил хийж агаад яг ийм том хүнд үйлдвэрийн уул уурхайн бизнес рүү гол руу н ороход одоо танаас ямар өөрчлөлт ямар чадвар шаардлагач вэ? Төрөөс бол ер нь дэмжлэг өгүүлэгддэг юм байна. Уул уурхайн компани юм чинь ингээ болцоотой ингээ өөртөө болчихно биз гэдэг байдлаар харах юм бол өнөөдөр төсвийн орлого бүрдэггүй. Өнөөдөр энэ олон төрлийн албан хаагчдын цалингийн мөнгө хаанаас гарч ийнэ гэхээр их нь уул уурхайгаас гарч байгаа. Тэгэхээр энэ салбарын нэр хүндийг бас өргөх ёстой. Энэ салбарын нэр хүндийг унгааж байгаа бас жижиг урханууч байдгийм байна. Тийм. Тэгэхээр энийг ялгаж салгаад аль нь хэрэгтэй хэрэггүй улс орон нутагт аль нь хөрөнгө оруулалт хийж байгаа юм бэ гэд салбарын бас нэр хүндийг өргөх ёстой байна гэж бас бодогдож байгаа. Яг ямар талаар ямар байдлаар дэмжиж ажиллах маш ойрын хугацаанд тийм шаардлага тулгарч байгаа вэ? Нэгдүгээрт бол уул уурхайн салбарт дэд бүтц маш чухал байдаг. Тэгээд энэ бол маш олон жил яригдж байгаа төмөр замын асуудал байна тий. Тэгэхээр төмөр зам болон одоо автомашины зам, одоо хүн дагаврын автомашины зам, за мөн одоо энэ хил гайлын одоо хүчин чадлыг нэмэгдүүлэх, за нэмэлт одоо бомб байгуулах ч юм уу тий. Энэ асуудал бол нэгдүгээр тавигддаг. Хоёрдугаарт бол одоо хятадтай яг энэ ашигт малтмалын чиглэлээр арилжааны тэр худалдааны тий гадаад худалдааны зөв бодлого явуулах шаардлагатай. Энэ тал дээр бол бүр нарийн яг уул уурхайн компаниудтайгаа нийлээ стратеги боловсруулад энийхээ дагуу хятад улстай харилцах шаардлагатай. 3-дугаарт бол уул уурхайн салбарын хамгийн их хэрэгэлдэг нэг түүхийд бол дизель түлш гэдэг. Тийм. Тэгэхээр дизель түлшийг манайх одоо 95%-ийг Оросоос импортлж оруулж байна. Тэгээ дизель түлштэй холбоотой одоо Дорнод аймагт ихэд л маш том тамсгийн ордгээ байна шүү дээ. Тийм. Энүүгээр бид нар бензин хийх юм уу юу? Тийм. Оросоос хараат байх юм уу? Байнгын үний хараат. Тийм. Тэгэхээр энэ асуудал дээр бас асуудал шийдвэрлэх ёстой байна. За ер нь бол уул уурхайн салбарын хууль эрх зүйн орчныг нэлээд тогтвортой. Тийм гаднаас хөрөнгө оруулалт татахад бас юм нээлттэй байх хэрэгтэй. Дандаа ингээл чангалаад үзээд тахаар хамаг гадаадын хөрөнгө оруулагч гараа авчиж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр ногоон титэм компани захирал Алтан Гэрэл, банк санхүүж Амар Төвшинаар бүрэгдэж ярилцлаа. Яг манай нэвтрүүлэг хизээч улс төрчдгөө улс төрийн асуулт ер нь асууж байгаагүй юм билээ. Улс төрчиж оруулж байгаагүй. Гэхдээ яг манай сүүлийн үед ялчгүй улс төрөөс хамааралтай, улс төрийн шийдвэрээс болоод
эдийн засгийн мэрэгэлтэнд орж байгаа хохирч байгаа ч гэдэм үү тийм зүйлүүд их гарч ийн л та. Өөрчлөлт эргэл тавьчирж исэн, сөргөөр нөлөөлж исэн тийм кейсүүд яриач. Манай уул уурхайн салбар ч одоо хамгийн их тэрэнд өртдөг салбар тийм ер нь бол тийм. Тэгээд зүгээр хамгийн сүүлд бодож исэн нэг кейсэл ярий. Одоо ингээд нэг коронавирус гарлаа штэ сая тий. Тэгээд тэр үед яалтчгүй хил хаагаад манайх бол нүүрсээ экспортлох боломжгүй болчихж байгаа. Тэгээд энэ хугацаанд бол ажилчтай амраагаад, цалинтай амраагаад гэдэг нөгөө зүгээр тухайн хугацааныхаа сарынхаа охирлыг бодож үзэхэд 2 тэрбум төгрөгийн охирлтой ямар ч одоо орлого байхгүй. Яг тийм тооцоо гарч байгаа байхгүй юу? Сул зогссон мөртлөө шүү дээ тий. Гэхдээ мэдээж ажилтны цалингаас ахуулаад бид нар чинь маш өндөр үнэтэй тоног төхөөрөмж техник гэл ингээд зөндөө зардлууд байгаа. Тэгээд энэ шиг бол зөндөө л одоо нэгэн ингээл кейс байна шүү дээ тий. Хамгийн ойрхон ярьж болохоор. Тод жишээ гэхэд валютын хадгаламжийн хөв бол нэлээд буурлаа шүү дээ. Өсөх чинь $6 6-7% авдаг үе нэг сайхан л байсан шүү дээ. Жил 2 жил. Одоо бол ерөнхийдөө 3-4%-аас хэтрэхгүй тий. Цаашдаа бараг 2% руу орно баг. Долларын хадгаламжийг аваад одоо яг нөгөө Монгол банкны дүрм журмаар долларын зээл өгөхөд нэлээд юм ашиггүй болсон. Хязгаарлах бодлого явуулж байгаа болохоор тэгэхээр долларын их өсвөр татах бол нэг тийм сонирхолтой биш болоод байгаа байхгүй. Тэгэхээр долларын мөн бусад валютын хадгаламж нь ерөөхдөө хүү багтай болно, өөж багтай болонгууд төгрөгийн хадгаламж нь илүү эрэлттэй болно. Тэгээд эрэлттэй болно гэдэг чинь одоо банкуд одоо яагаад хадгаламжийг өндөр хүүгээр авдаг вэ? Манай тогтолцоо чинь хадгаламж нэг ер нь ингээд төлөрсөн байдаг. Том хадгаламжууд. Тэр нөхдүүд л ингээд банкуудын хоорондоо уралдуулаад мөнгө байршуулдаг. Тэгэхээр ингээд их хэмжээний хадгаламж, төгрөгийн хадгаламж нэмэх тусмаа тэр одоо нөлөө нь багасаад банкуд бол аажмаар тэр хадгаламж төгрөгийн хадгаламж авах бас бууруулна. Буурах тусмаа. Тэгэхээр яг буурахад яг юу нөлөөтэй гинэ? Хадгаламжийн тархалт нь уу? Тийм. Одоо манай судалгаагаар бол нийт хүмүүсийн төгрөгийн хадгаламж нь 1000-аас 2000 одоо хадгаламжийн эзэмшигчдийн гарт байт юм аа. Тийм гэсэн. Тий. Яг одоо гол хадгаламжийн 90% ч лөө тий. Тэгэхээр тэр нөхдөд чинь ингээд за нэг банктараас за би миний хадгаламж маргааш дуусж байна. Тэгээ одоо 14%-аар байрсан байгаа. Сонгуульд хэдээр сонгох юм ингээл тэгэж шүү дээ. Тэгэхээр банк нь бууруулаад 13%-аар за тэгвэл өөр банкнд очиад за тэднийх тэгжээ ингээл хийжсэн. Тэр өвчин зүйлд нь одоо тэр банкнуудын цөөхөн хадгаламжаас болоод банкны хадгаламжийн хүү ингээд савлт юм байна шүү дээ тий. Тэр хүчин зүйлийг багасгах гол одоо юу юм бэ? Банкуудын өрсөлдөөн байна. Ер нь за техник технологийн шийдлүүд байгаа. Одоо өөрөөр үйл ажиллагааны зардал ингээд буурал тий. Тэр хэмжээгээр хадгаламж заавал одоо нэг хадгаламжийн нэг 0.5% мөн 1%-ийн зөрүүтэйгээр ингээд уралдаж авах тийм шаардлагагүй болно гэж боддог. Ер нь тэгээд эхэлсэн байл. Бид нар бол жижиг дунд бизнесийг ерөөсөө зөв санхүүжүүлээд ойлгоод явж сураагүй юм шиг санагдаад байна. Тоодгүй юу? Банкуд нь бол тий. Эсвэл эрхтэрхийн эрслээс гэтэл яг нөгөө финтек гэдэг яриад байдаг нөхдөөч яг одоо тийм төлбөр тооцоо гэхээс илүү жижиг дунд руу орох юм бол маш том боломж гардаг. За танаа дээр улс төрийн шийдвэрээс болж одоо ингээд эрсдэлд орж исэн тийм асуудлаа тулгарч исэн үү? Гол мөрний их хийнд байгаа уул уурхай үйлчлэгээ хориглох нэг үйл гараад тэгэл урт нэртэй үйл ажиллагааг хочтой тэгээд хочтой ч явах нэртэй. Тас гэл нэг өдөр хаачиж байгаа байхгүй. Тэнгүүд нэг ажиллаж исэн урхан чинь тэр чигээр л таг гэж зогсож байгаа байхгүй. Тэнгүүд байгаль дээр болж нөгөөд байгалийн баялагийг авч ирснээр зогсчоор нөхөс иргэл байхгүй ингээд баахан газар төлөвлөсөн. Тэгээд энэ дээрс бид нэр сургамж аваад дараагийн юмнууд яаж явах ёстой вэ гэхээр улс одоо 2-3 жилийн өмнө Монгол улсын уул уурхай нөхөс иргэлтийн сан гэж сан байдیں۔ 400 сая төгрөг л. Уул уурхай бүхэлд Монгол улсын хэмжээгээр. Тэгээд хуулиараа бид нэг тэрийг өөрчлөх хэрэгтэй. Одоо барууны орнууд яадаг вэ гэхээр Америкийн жишээ авахд бол манай нэг уул уурхай улс юм нэлээ Америк талтай бол.
Тэгээ тэн дээр болохоор одоо би ингээд уурхай эхлэх гэж байна гэж бодох юм бол эхлээд би улс дээр очиод яадаг. За би ингээд уурхай эхлэх гэсэн юм нөхдүүд. Чамаа хэн батлан тааж байгаа. Тэгээд даатгалын компани банк. Тэгээд нөгөө янз бүрийн өөр улсын бонд дээр хамгаалдаг юм л дээ. Тэгээ яах вэ гэхээр нөхөр за тэгвэл тгий наваа би тий батлан даах юм ингээд төслөө бариад банкудаар юм уу даатгалын компаниар явна. Тэгээ нөгөөдөлдөө ингээд нэг банк за би даяа гэж одоо шинэ амраа зэрэг даая гээл. Банк даатгсан бичиг тавьж өгөнгөд өө за авлаа гэгээд тэгэл уус бартчихна. Тэгээд регул хаяа нэг ир шалгалт ичээл бус юм нь бол зөвхөн амраа цэглэн хяналт байхгүй. Асуудал үүсвэл амраа цэгтэл улс ирнэ. Тэрнээс дээр уурхат бол ерөөсөө харьцахгүй байхгүй. Банкны хяналт одоо чинь уурхат дээр одоо төрийн хяналт уурхат дээр байсанд орвол банкны хяналт уурхат дээр байх юм бол амар детал руу орох гэдэг байхгүй. Жигхэн нөгөө мэрэгжлийн уулуурхай нөхөс иргэлт төмөө авдаг ажилд аваад хяналт бол байгаа шүү. Өшөө сайжруулах хэрэгтэй гэж юу? Одоо бол одоо ингээд л мэрэгжлийн хяналт юм аягүй цөөхөн агентлууд манай уулуурхай хянаж байгаа шүү дээ. Тэгвэл банктай болчихвол банк чинь бүр ингээд тэрийг хариуцсан аккаунтантай мэрэгчлэлтэндээ тий байгаль орчны аккаунт гэдэг ингээд явчихна. Тэр талаас нөгөө талаас уулуурхайд ингээд сөрөг одоо ч юм бол Монгол уулуурхаас хариуцлага уулуурхаас хамтгаалаа тийм ээ. Баахан газар ингээд эвдэл хайчдаг. Эсвэл гол молон дээр ч нөгөө видеогоор зөндөл гардаг юм амар муухай орцголтой гол ингээд явал. Тэгээд даатгачих юм бол чинь улсаас бол уулуурхай муу зээл гэдэг юм уу муу уулуурхай үйлчлэл бол банкаас л мөнгөний татаа авчих. За нөхөн зэрэг өстой та нөхөн зэрэгээ янзал яг бол та батлан даасан. Банк нь бол нөгөө уулуурхай компаниас бол батлан даасныхаа мөнгийг бол тогтмол авна шүү дээ. За би батлан яваад дааж байгаа юм чинь би бол мөнгө авна гэх. Гэх мэтлийн юмнууд ингээд байгаад байна. Тэгэхээр тэр чиглэл рүү ингээд уулз бол явах хэрэгтэй. Тэрнээс нөгөө гинт шийдвэр гаргаал ингээд хаачаал одоо баахан гэлтний уурхай ингээд хаягдцсан. Зөрөөл төлөв нинжа ингээд ороод бүр байгалыг сүйтгэж байгаа байхгүй. Амар гоё ингээд зөв нэртэй зөв санаатай юм шиг хууль бүртлөө ясам дээр байгалыг илүү их сүйтгэж. Тэгэхээр иймэрхүү одоо юу гэдэг их богино хугацаанд харсан шийдлүүдээс илүү урт хугацаагаар харсан шийдлүүдэд бид илүү бодох хэрэгтэй болов гэж байна. Сая яг энэ одоо уулуурхайн хариуцлагыг банкар дамжуулж нэмэгдүүлэх гэвэл бодит байдал дээр ямар байдгийг? Барууны банкуудын жишээг харахад бол ерөнхийдөө тэгж явдаг. Том Европ, Америкийн том банкуд Equator Principle гэдэг нэг юм тухал байдیں۔ Банкуд хоорондоо гэрээ зураад бид нэр хариуцлагатай уулуурхайг санхүүжүүлнэ гэдэг. Тэгээ ийм шаардлага хангасан төслүүдийг бид нэр санхүүжүүлнэ гэдэг. Баруун олон улсын банкны салбар нь яаж өгсөн гэхээр нөгөө синдикат зээл буюу банкуд ингэж хамтарч одоо жишээл манай оюутлогоог бол банкуд ингэж санхүүжүүлсэн шүү дээ. Бүгдээрээ нийлж ингээд хамтарч санхүүжүүлсэн. Тэрэн дээр л яг тийм зарчмаар явдаг болохоор бид нэр бүгдээр за ийм шалгуур хангасан төслүүдийг бид нэр санхүүжүүлнэ гэдэг. Манайхан нотлох тал дээр муу гах тий. Төсөл дээрээ бол энэ манай хариуцлагатай бол уурхай гэж л батлал барайл явж байгаа л гэдэг. Үнэхээр боно гэж юм хийлэгдэг те. Ингээл 200 хуудас баг юм те. Энэ дээр бол яг хэрэгтэй юмны 20 хуудас байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө бичиг заасаар ингэж дагдаг биш. Яг одоо хэрэгтэй ач холбогдолтой мэдээлэл тэр мэдээлэлээ дараа яаж одоо нягтлж баталгаажуулах уу гэдэг нь илүү чухал байдаг. Хүн болоос нэг жолоочоос 30 мянган төгрөг аваад тэгэл тэрийг л баг амьдраад байгаа юм шүү тий. Би ойлгосноор бол даатгалын салбар чинь. Одоо л ихтэй гайгүй өргөжж байгаа. Яг өмнөдөө бол тийм л шүү тий. Ер нь суур юу улсын үйлдвэр авахсан мэтэ авсан бас даатгал. Тэгээд reinsurance хийхээр чинь мөнгө цаашаа өөр чи яваад гэж байгаа. Тэгэхээр сая ярьсан асуудал дээр одоо уулуурхайн үйл ажиллагаа явуулж байгаа энэ аж ахуйн нэгжүүдийг даатгалын компаниас бол банк батлан даадаг байх нь бол хэр оновчтой сандаг гэж бодож байна вэ. Тэгээд дээрэс нь за яг тэгээд амраа хэлэлтийн оюутлогоо шиг мега төслийг бол бид нар бол манай банк санхүүгийн салбар бол дийлэхгүй л дээ. Даатгалынхын дийлэхгүй. Жижиг төслүүд байгаа шүү дээ. Жижиг хороо жижигхэн одоо ингээд ортууд байгаа. Тэрийг бол чинь өөртөө бид нар банк санхүүгийн салбараа хамтдаа даатгаад очвол зүгээр санагдах юм. хамтраад гэж байна. Одоо даатах батлан даагаад тий. Ер нь бол төр өөр дээрээ одоо ачаа үрэх тусам улам л нэг ажлын салгартаад тэр болгонд хурж ажиллаж чадахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр аль болохоор одоо делегейт хийж те бусад байгууллагуудад хариуцлагатайгаар өөрүүлэх ачаа байвал өөрүүлж ахын зөв. Яг л төр өөрөө муу менежер гэдэг байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр яг үндэ энэ байгаль уул уурхайн салбарын байгаль орчинтой холбоотой гараад байгаа асуудлууд бол хоёр талтай. Нэг нь төрийн бас алдаанууд байгаад байгаа. Түрүү ярьсан те гинтхэн гэл хууль гаргадаг. Гэтэл нөгөө дунд болон жижиг хэмжээтэй уурхаанууд чинь хамгийн юм хаяад яваад өгдөг. Нөгөө талаас бас
хувийн одоо хэвшилтэй уул уурхайн салбарын компаниудтай ч гэсэн холбоотой юм байгаа. Тэгээ энийг яг хяналт тавьдаг нөө мэргэжлийн хяналтын газрынхан бол тэр болгоныг очиж хянах ямар ч хүчин чадал болцоо байхгүй. Энэ мэргэжлийн хяналтын газрууд бол ерөөдөө том арайны гайгүй уурхаануудаа очил хянчиж байгаа. Тэр уурхаанууд нь болохоор одоо нөхөн сэргийлэлттэй цаг хугацаанд нь хийх тал дээр анхаарал тавих боломжтой хөрөнгө мөнгөтэй байгаа даа. Тэгээ хэрвээ яг энийг одоо тэ даатгалын компани банкнд хариуцуулчих юм бол яг өөрийнхөө батлан даасан тэр компанийг тухайн мэдээж уул уурхай биш банк болон даатгалын компани яалтчгүй очиж нэгэнд хариуцаад авцсан юм чи гэрээ хийцэн юм чи очил хянжил таараа. Тэгээд ялангуяа банкны салбар бол ингээл 21 аймагт салбартай бас нэлийн том банкуд байна шүү дээ. Эдгээр банкуд бол бүр илүү боломжтой юм шиг надад санагдаж байна. Илүү зөв шийдэл болно л доо. Тэгээд тэгхийн бол хэрвээ хариуцлагатай уул уурхай хөгжих тусам манай салбарын нэр хүнд өснө. Тэгэхгүй болохоор одоо энэ жижигхэн компаниудаас болоод нөө том компаниуд нэр хүнд нь унаад байгаа байхгүй тий. Одоо хариуцлагатай уул уурхай гэж бид нэр одоо сүүлийн ярьдаг болно шүү дээ. Өөрөө ч олж байгаа хариуцлагатай уул уурхай гэдэг чинь юу юм бэ? Яаж томьёолох вэ? Яг нөгөө тухайн компанийг авч явж байгаа тэр удирдлагын ёс зүгээс л эхэлнэ гэж бодод байгаа. Яаж ажилчтайгаа хандж байгаа юм? Тэр компанид ямар соёлыг бий болгож байгаа гэдгээс л ерөөсөө эхэлж байгаа. Тэгээд том хүрээндээ бол мэдээж байгаль орчны нөхөн сэргээлт зөв технологиор нүүрсээ гаргаж авах те тэр төлөвлөгөө одоо хамгийн одоо үнэтэй зөвхөн нүүрсийн өндөр үнээр бушуухан авч зараал тэгэл алга болдог компани бол хариуцлагагүй болчихж байгаа. Тэгээд мөн одоо орон нутаг хандсан одоо хэрэгцээтэй шаардлагатай юм нөх. Тэрнээс одоо 1-2 лайнд өгөөл дарга нарт нь тэгээд амын тагилчдаг тийм компаниуд ч бас байна. Гэвтэл яг нөгөө орон нутгийн боловсролын салбарт байгаль орчинд нь за бусад одоо нөгөө үйлчлэгээ үйлдвэрлэлийг дэмжих чиглэлд нь хөрөнгө оруулна гэдэг чинь өөрөө бас хариуцлагатай шийдвэр гэж би бодоод байна л та. Тэгэхээр бүх одоо тэр гаргаж байгаа шийдвэр гаргах чаас л эхэлнэ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ирмакс Монголиа. Тав гаргийн үедээ 11 цаг болчихсон. Та ажил дээр байна уу? Харин биш үү? Одоо манайд ч ер нь альч бизнес дээр дараагийн үеийг гарч ирж байна л да. Удирдах тийм ээ. Одоо аав ээжийнхаа эхлүүлсэн бизнесийг үр хүүхдүүд нь сурч ирээд гадаадад эрдэм боловсрал эзэмшиж ирээд арай нэг жоох өөр арга барилаар өөр төвшнгөөр ч юм уу те олон улсын стандартын дагуу ч тийм ийм байдлаар удирдах авч явж байгаа зүйлүүд бол маш их байна. Таны хувьд уул уурхайн эдийн засгаар докторийн зэрэг хамгаалсан тийм ээ. Яг одоо докторийн зэрэг хамгаалж ирчээд энэ талаар мэрэгшиж ирчээд аавынхаа яг ажиллаж байгаа босгосон бизнес дээр ер нь ямар өөрчлөлт хий гэсэн тийм төлөвлөгөө зорилго тавьж ажилласан юуг өөрчилж хийсэн бэ? Тэгээ миний хувьд уул уурхайн эдийн засгаар хамгаалахдаа би оптимизац аргачлалыг сонгож ирсэн. Энэ бол альва одоо процессыг илүү сайжруулахын тулд сайжруулалтыг одоо математик загварчлалын аргаар хийж туршиж үздэг юм аргачлал байна. Тэгээд тухайн үед миний одоо бодож исэн зүйл юу гэхээр манай авч одоо геологийн хүн штэ маш сайн менежмент гэдэг зүйлийг компанид оруулах хэрэгтэй байна. Бүтээмжийг дээшлүүлэх хэрэгтэй байна тий.
гэдэг зүйлийг би бодож ирсэн. Анх бол бизнес эрхэлж исэн хүмүүс тийм нарийн менежментийн арга ухаан ч гэдэг юм уу тийм юм бол мэдтгүү бодож байгаа ч хүмүүс шүү дээ. Одоо бол ингээд дараагийн үе нь бол стратеги төлөвлөгөө боловсруулъя, хүний нөөцийн төлөвлөгөө юу билээ, бүтээмжээ яаж сайжруулах уу гэдэг ингээд яг менежмент ярьдаг болоод эхэлж байна л. Аав нь үгийг нь хэр авч ийн? Аавтайгаа зөрчилдөх тохиолдол гардаг уу? Мэдээж одоо бид нар чинь нөгөө өөр үеийн хүмүүс, өөр мэрэгжлийн хүмүүс тийм учраас санал нийлэхгүй байна. Гэхдээ бид хоёулаа маш сайн сонсогч. Нөгөө хүний юу бодож байгааг сонсдог, хүндэлдэг. Тэгээ заавал бүх юм дээр санал нийлэх албагүй гэдгийг ойлгодог. Тийм тэгэл хамгийн гол нь бид хоёрын зорилго бол энэ компанийн үйл ажиллагааг сайжруулах байдаг учраас тодорхой хэмжээнд бас хил хамаа олцоод явж байгаа. Одоо аав ээжийнх нь хувьд, гэр бүлийнх нь хувьд өнөөдрийн энэ бизнесийг босгоход бас л яг одоо нийтлэг жишгээр ганцхан айманаас эхэлж исэн л гэж байна. Яг таны нүдэн дээр энэ бизнес яаж босч исэн нь бол эхний үедээ, нэгдүгээр үедээ бол маш сайн харагддаг шүү дээ. Тийм өнөөдрийн хүртэлх хугацаанд тэр ганцхан айманаас эхэлсэн бизнес нь яаж босч ирж исэн? Та бас ямар хувийн нэмэр оруулж исэн бэ? Манай ээж аав хоёр одоо нөгөө Оросд оюутан байж байгаа л ирээл хоёулаа шинээр байраа бий болгол аав маань өөрөө бүх тавилгаа хийгээл ингээл амьдрал эхэлж исэн. Тийм тэгээ манай аав өөрөө шинжлэх ухааны технологийн сургуулийн багш байсан. Тэгэхээр 100-ны амралтын үеэрээ бид хоёр Сэлэнг аймаг явбал манай аав айлын хашаа барьж өгөөл худаг гаргаал өөрөө геологч хүү юм чинь тэгээ халтур хийгээд гисэн үг шүү дээ. Тэгээ хоёулаа зунжингаа олсон мөнгөөрөө гэртээ нэг хэвс аваад тавьдаг ч юм уу. Тэгээ нэг тиймэрхүү өссөн л дөө яг л ингээл жирийн сэхэтэн айлууд шиг айлын өгчөг өссөн. Тэгээд явандаа 20 дугаар тогтоол гараад мөнгөний хань шугнаал дээрээс нь одоо дэлгүүрт янз бүрийн бараа байхгүй картын бараанд ороод ингээд ийм хэцүү үед бас л ингээд өсвөрийн хүүхэд картын бараанд орчлол зогсож ирсэн. Тэгээд тэр үед бол манай ээж нэг нэхэмлийн машин нэхэмлийн үйлдвэрээс хуучин машин гэртээ авчираад тэгээ надад яаж нэхэмлийн машинаар оймс нэхэх үү гэдгийг зааж өгчээсэн. Тэгээ бид нар одоо бас орлого олохын тулд хуучин одоо ноосон цамц өмдөө хөвөөд нөгөөдгөө нэхэмлийн үйлдвэрийн илүү гарсан тэгтээ юм жижигхэн шинэ утаснуудтай холиод аймс нэгдэг ч юм уу. Тэгээ сүүлдээ би өөрөө нөгөө бодож байгаа өмд нэхэд сурж байгаа тэр машин дээр цамц нэхэд сурж байгаа. Тэгээд борлуулж худалдаалах уу? Зарна тий. Нэг өдөртөө 2 хас аймс нэгдэг болж байгаа. Айгу хурдтай гэсэн үг тий. Хичээлийн хажуугаар арай өдөртөө үүрээс ч юм уу тий. Тэгээд нөгөөдхийн одоо манай ээж ажил дээр авчиад борлуулдаг ч юм уу. Тиймэрхүү юм хийж исэн. За аав маань аспирантурт Оросд сурж байхад бас тарганы арс илдээл. Тэг гэртээ би ч гэсэн бас тэрэнд туслаад ээж авдаа. Ингээл явж исэн. Тэгээд бас чи гар би оролцчихсан юм байна тийм ээ. Ер нь бол манайхан жоохон мөнгөтэй айл, боломжтой айл төрсөн, бараг зовлон мэтгэхгүй мэтэр бас ингэж хүмүүсийг шууд хилдэг штэ. Класс яг гар би оролцоод явж исэн юм байна тий. Тийм яг тэр үед өөрийгөө зовж ин ч гэж бодохгүй бүх л айлын амьдрал хэцүү байсан. Тиймээс яг энэ шиг янз бүрийн хөдөлмөр эхэлжсэн хүмүүс зөндөө одоо юу гэдгийг зах дээр гараа буур цовшуур зардаг хүмүүс ч байсан тий. Янз бүр хүн болгон амьдралын төлөө эрвих дэрийхээр хичээж исэн. Тийм үйл тий. Тэгээд дараа нь би бас одоо Англид оюутан байхдаа бас л зөндөө ажил хийж үтсэн. Зөөгч хийж исэн. За дэлгүүрт худалдагч хийж исэн. Сүүлдээ бүр аваа гайгүй ажлын туршлагатай болоод ирсэн чинь зочд буудлын ресепшн, за шүдний эмнэлгийн ресепшн ч гэдэг юм те. Ингээл янз бүрийн ажил би бол хийж үтсэн. Тэгээд энүүгээрээ би өөрөө бахархдаг. Тэгээд бас ингээд зовж ядарч олсон мөнгөө зөв юм зарцуулчих юмсан гэж боддог байсан. Тэгээд анх намайг Англи явуулахын тулд манай ээж байраа зарж исэн. Өөрөө байраа зараа. Тэгээд манай болохоор надад айлын том билүү те. Тий би чи айлын том. Тэгээ хоёр юм захижсэн. Нэгдүгээр чи заавал Монголд ирж ажиллая шүү. Би гадаадд ажиллах гадаадын иргэн бэлдээгүй шүү. Монгол улсын иргэн Монголда зүтгэн бэлдсэн шүү. Тийм учраас чи заавал Монголд ирж ажиллаарай. Тэгээд чи миний одоо зээ Монгол хүүхдүүд гаргана шүү. Гадаад хүнтээс авахгүй шүү гэж надад маш тийм анхааруулж хэлж исэн. Манай ээж болохоор
чи энэ 3 өрөө байрны мөнгө төлж өгөөрэй гэсэн. Тийм хэмжээний боловсралтай болоод ирээд тийм хэмжээний ажил хийн шүү гэж загсан биш үү? Тийм. Тэгэхээр ингээд би чи маш өндөр үүрэг хариуцлагатайгаар англи явж исэн. Тийм учраас надад мөнгө өрн таран хийх одоо тийм зүрх байгаагүй одоо боломж байгаагүй гэсэн үг шүү дээ. Би чи маш өндөр үүрэг хариуцлагатай айлын том охин явсан учраас хариуцлага аав ээжийнхаа захиасыг бол хариуцлагатайгаар биелүүлээд явж байгаа хүн байна тий. Багшийн ажлыг би хийж үзчихсэн. Хэцүү. Одоо ингээл хүмүүсийн урд 3 цагийн лекц уншаал юм яриад тасралтгүй яриад тэрийг ойлгуулах гэж хичээгээд тийм жижигээс нь одоо юу гэдэг шууд төгсөж ирээл дарга болох боломж байхад чинь тийм хэцүү ажлыг сонгож хийж идэг. Тэр шийдвэрийг бас их гайхаж байна л та. Ер нь цаашдаа урт хугацаанд боловсролын салбараараа дагнаж ажиллах гэсэн зорилготой байсан юм уу? Би ер нь бас нөгөө хүний хувьд яг энэ нийгмийн төлөө нийгмийн зүтгэлтэн маягийн байх дуртай байгаад. Би докторч явахаа өмнө Англид магистр хамгаалж ирчээд Монголд дэлхийн зүйн гээд байгууллагт 1 сар ажилласан. Тэгээд тэр ямар ажил хийсэн бэ гэхээр Vision Fund гэдэг нэг сан байгаад байгаа юм. Тэр сангаар болохоор бичил бизнес эрхэлдэг хүмүүс зээл болгоно. Тэгэхдээ эхлээд сурах хэрэгтэй юм байна. Бизнесийн мэдлэг олгоод тэгээд бизнестэй танилцаад дараа нь шалгалт аваад тэнцэх юм бол санхүүжилт өгдөг, барьцаагүй зээл өгдөг ийм төсөл. Тэгээд сургагч багшаар намайг ажилд аваа. За тэгээ би дөнгөж англиас ирсэн нөгөө жоохон охин чинь 7 буудал шарахад ингээл олон газар яа бичил бизнес эрхэлдэг хүмүүст хичээл зааж эхэлсэн. Яаж бизнес төлөхөө боловсруулах юм, санхүүгээ яах юм. Энэ чиглэлийн сургалтууд ороод тэгингээ нөгөө хүмүүстэй би танилцаал ямар бизнес эрхэлж ийн, амьдрал ямар яг Монголд гэдгийг одоо маш сайн ойлгож авсан л та. Тэгээ тэр үед чинь бол зүгээр одоо зах дээр маск хийж зардаг ээж байна, ганц би эсвэл 10-аад хүүхэдтэй 8 нэрийн бараа нэг дэлгүүр ажилуулдаг эмээ байна. Гэт янз бүрийн зүгээр утас хүртэл ажилуулдаг хүмүүс байна. Тэгээд бүгдээрээ амьдралынхаа төлөө энийгээ бас ингэ сайжруулмаар байсан. Зэлээ томсгоморч гэдэг юм үү те. Тим зоригтой хүмүүс байсан. Тэгсэн мөртлөө бүгд өөрийн гэсэн бас зовлон жаргалтай. Одоо юу гэдгийг нэг өрх толгойлсон эмэгтэй бизнес эрхэлж байгаа хүн одоо хамтран амьдрах чинь арх ууж ирээд бүх эргэлтийн хөрөнгийг зодж байгаа даваа явчихдаг ч юм уу. Энэ бүгдийг би одоо тэнд хичээл заагаад юу өөрчилж чадахгүй. Гэхдээ миний зааж байгаа мэдээж хичээл тодорхой хэмжээр нөлөөлж исэн л та хэрэгтэй байсан. Тэгээд тэр үед би аюу хямарч исэн, жоохон ч исэн 22 настай байсан болохоор хямраад ингээд миний би муудаад бүр тэрнээсээ болоод унтчихдаггүй. Даргаанд ороод тэгээ ээж аав чи одоохондоо жоохон байна. Өөрийгөө л хичээ. Өөрийгөө зас. Тэгээ өөрийгөө зас эхлэе. Дараа нь биеэс чи гэрээ зас. Тэгжээ чи дараагийнхаа юмруу орд юмаа гэд хэлжсэн. Тэгэл ямар ч лээсээ өөрийгөө болцооныхаа хэмжээгээр нэгдүгээр боловсруулъя, хоёрдугаарт нэг хүнийг эргий, ээж, айл аваа явчих хэмжээний болъё. Дээрээс нь салбартаа тодорхой хэмжээгээр ажил туршлага хуримтлуулъя, найз нөхөдтэй болъё, амьдрал тодорхой хэмжээнд ойлгодог болгоё гэж бодсон. Тэгээд явж гин. Өөрчлөлтийг боловсралаас гаргах хамгийн боломжтой шүү. Чи яг үн. Тэгэхээр энэ салбар дээр л юу н анхаарах хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгвэл ерөөсөө маш эртэл халуун цэг дээр очиж тэрийг мэдрээд чухал шийдвэр гаргасан юм байна шүү дээ, тийм ээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Irmax Mongolia. Та бүхэн яг өөрсдийнхөө салбарт өөрийнхөө ажил бизнесээрээ дамжуулаад ер нь ямар үндсийн юуг үлдээ гэсэн зорилготой ажилладаг вэ? Одоо жишээ нь уул уурхайн хувьд яг тухайн одоо нутаг оронд олборлт хийсний дараа юм уу, олборлт хийж байхдаа ч юм уу юу үлдээ гэсэн зорилготой ажилладаг вэ? Хүн ингээд одоо ээж юм уу аав болчоороо
нэгдүгээрт одоо өр хүүхдэд ямар нийгэм үлдээх юм бэ гэдэг зүйл хамгийн чухал болчдөг юм шиг надад санагдсан. Сайхан нийгэмд амьдраасаа гэж хүсдэг болчт юм элэ. Миний хувьд жишээл Монгол Улсын их сургуульд ажиллаж исэн ч тэрийн уул уурхайн бизнестэй бас ингээд ажиллаад явж байхад ч тэр ер нь бол эндээс гарч байгаа үр дүн манай Монгол улсад одоо хувь нэмэр болох хэвээр. Энэ хинээр дамжиж вэ гэхээр одоо уул уурхайн хувьд гэхэд орон нутгийн иргэдэд маш хүртээмжтэй байх хэвээр. Тэнд ажиллаж байгаа ажил ч гэсэн сэтгэл ханамжтай ажиллаж байх хэвээр. Зөв соёлыг тэнд бий болох хэвээр гэсэн тийм бодлоор л одоо аливаа үйл ажиллагааг эрхэлдэг. Ойрын 5 жилийн дотор ч гэдэг юм уу те 3 тест суманд эсвэл одоо өмнө говь аймагт ч гэдэг юм уу гэж тодруулж ярбал юу хийх вэ? Бас нөгөө нутгийн ард иргэдтэй бид нар чинь бас зөвшөөрлцөө тэдний хэрэгцээ шаардлагыг сонсож байгаад альва шийдвэрээ гаргадаг. Гэхдээ аль болохоор боловсролын салбарт болон одоо аялал жуулчлалын салбарт илүү хөрөнгө оруулъя. Тэр чиглэлээр нь дэмжиж гэсэн тийм бодолтой байна. Та одоо Монголд банк санхүүгийн салбараар банк санхүүгийн салбар гэдэг бол бас Монголын санхүүгийн салбарын маш чухал баг нь. Тэгэхээр та одоо Монголын банкны салбарт ажиллаад хэдэн жил болж байгаа лээ? Одоо 7 дахь жил, 7-8 жил. Ер нь ингээд 7 жилийн ажилласан туршлагаас харахад энэ салбарт юу хийх шаардлагатай харагдаж байна? Та өөрөөрөө дамжуулаад юм уу? Яг өөрийнхөө ажиллаж байгаа статус компаниар дамжуулаад юу үлдээе гэж боддог вэ? Банкны бизнес чинь үйлчлэгээний бизнес. Үйлчлэгээний бизнес бол үндсэндээ бол хоёр юм дээр тогтдог. Тэр нь болохоор нэг нь технологи, IT, нөгөөх нь бол хүний нөөц. Тэгээ банкны салбарын хувьд бол хүний нөөцийн асуудал маш орц байдаг. Дийлийнхэн залуучууд байдаг одоо. Тэгээ тэр залуучуудыг бас нэг үлгэр жишээ болгох. Тэднэрт бас нэг юм тэр салбарыг хөгжүүлэх тэр ирээдүйн боломжийг олгох нь илүү чухал байдаг. Яг бүгдээрээ цалин хөлс ингэж ярьдаг боловч яг тэгээ карьер гэдэг чинь бас цалин хөлсөөс арай өөр байдаг тий. Тэднэрт бас тийм ойлголтыг өгөх. Банкны салбарын хөгжүүлэх ер нь бол хамгийн их хэмжээний IT хөрөнгө оруулалт орсон салбарын нэг баг. Банкны салбар. Бараг Монголдоо ч гэлтгүү бараг өөр орны банкны салбартай харьцуулахад IT технологийн инновац бол аягүй сайн. Маш сайн. Одоо жишээл бидний өдөр тутмын хэрэглэдэг нөө банкуудын аппууд шүү дээ гар утасны. Бид тэр аппаараа тэр цэсээрээ дамжуулаад ер нь маш их хэмжээний бүлгээ үйлчлэг авч байгаа шүү дээ. Гэтэл одоо зарим баруун Европ юм аа тэр тусмаа Америкийн банкуудын тэр апп бол маш энгийн. Ердөөсөө л одоо банкныхаа дансныхаа үлдэгдлийг хардаг. Төлбөр тооцоо хийхэд маш хэцүү. Тэрийг ингээд харьцуулахад бол манайх бол шал өөр болсон байна. Тэгэхээр яалтчгүй нөө жижиг зах зээлийн бас нэг давуу тал нэгээд банкудын хоорондоо маш ширүүн өрсөлдсөөр хагаад ингээд тийм аль болохоор хурдан ингээд шинэ технологи нэвтрүүлдэг тийм. Гэхдээ мэдээж зэрэг одоо банкны салбарын ирээдүй бол бас арай өөр болно. Ер нь сүүлийн 5-6 жил маш хурдцтай өсөж байгаа. Одоо бол өсөлт нь тийм хурдан байхгүй байна. Ер нь бол судалгаагаар банкны үйлчлэгээний хүртээмж 98% байдаг лөө манад. Өөрөөр хэлбэл тийм маш өндөр. Тэгэхээр одоо энэ тийм одоо их хэмжээгээр одоо харилцагчид нь банкны үйлчлэгээ авч яхад цаашаа яаж өсөх үү гэдэг шиг том стратеги одоо асуултад тэмдэг болж байгаа. Таны хувьд сая 6 сарын хугацаанд хөгжлийн банкн дээр гүйцэтгэх захирлаар ажилласан. Тайлан яг ажиллах хугацаанд юу хийсэн, төлбөр тооцоог нөхөж барагдуулах тал дээр бас их шахуу тийм үү зээлийг барагдуулах тал дээр маш сайн анхаарч ажиллаж байгаа шиг байсан. Тэгээ тэрийг харахад ер нь аль салбарт илүү хөрөнгө оруулалт шаардлагатай харагдаж байсан юм бэ Монголын хувьд? Төсөл болгоны дэмжгүй. Аль болохоор Монгол улсын хөгжлийн урт хугацааны стратегид нийцсэн стратегийн ач холбогдолтой тийм салбаруудыг одоо дэмжих тийм бодлоготой. Тэр нь юу гэх мэдээж уул уурхай байна. Дотоодын үйлдвэрлэл тийм импортыг тодорхой хэмжээгээр орлох, аялал жуулчлал, өөрөөр хэлбэл нөгөө нэг валютын урсгалыг яаж нэмэгдүүлэх вэ? Монгол улсын өрсөлдөх чадварыг яаж одоо дэмжих вэ? Яаж сайжруулах вэ гэдэг гол том зургаар ярих юм бол тийм. Тэгээд манай яг хөгжлийн банк яг тэр зарчмаар ажиллаж чаддаг. Одоо яг импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжин, төслийг байгаль орчинд ээлтэй төслүүдийг дэмжин гэж наана бол маш гоё ярьдаг л да.
Яг бодит байдал дээрээ та байж үзсэн хүн тэгж ажиллаж чаддгүй. 100% чадаагүй. Нам танил талаараа төслийн хөрөнгө оруулалтыг хийдгүү. Яг хөө асуудалтай зээлүүд бол байгаа. Тэрийг бол ингээд олон нийтэд зарласан байгаа. Хэрэг эрхлэгээс ч гэсэн зарласан. Би ч гэсэн одоо ярилцлагатай хэвлэл мэдээлэхэнд уулзах ч гэсэн тэр зээлүүдийг ярьж байсан. Ер нь бол тэгээ асуудалтай зээлүүд бол байгаа. Харамсалтай. Гэхдээ муу зээл дээр яагаад ажиллах чухал ингээд тэнд одоо ингээд зээл өгсөн тэр зээл нь төлөгдөхгүй байхад тэр одоо төлөгдөх ёстой мөнгө нь бол буцаад эргээд өөр төсөлд орох ёстой байдаг тий. Чи банк юм чи байнга л одоо ингээд их өсвөр нь эргэлдэх ёстой харамсалтай тодорхой хэмжээгээр ингээд мөнгө нь төвжирчсэн байгаад байдаг. Тэр бол байж болохгүй. Компани салбараараа дамжуулаад бас нийгэмд юу үлдээх зорилготой ажилладаг вэ? Байгаль орчин лаборатори ажиллаулдаг байгуулсан. Тэгээд яагаад байгуулсан бэ гэхээр би ч нэг уул уурхайн байгаль орчин чиглэлээр ажилладаг байсан. Яг байгаль орчны салбарт нарийн шинжилгээ хийдэг байгууллагууд айгүй цөөхөн. Уул уурхайн салбарт бол ингээд одоо Монголын өөрийн үндэсний айгүй цөөхөн лабораториуд их нь олон улсын франчайзинг орж ирээд ингээд шинжилгээний зах зээлийг ингээд эзэмшсэн. Тэгээд уул уурхайн ашигт нөхцөлийн газраас нэг дээр нэг судалгаа хийж тус овоо их хэмжээний мөнгөд лабораторийн шинжилгээний мөнгө гадаа гадагшаа урсж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ манай улсын хөгжих хэмжээгээр манай улсад бол бас л тэр франчайзингуудын байгаль орчны салбарын сегментүүд нь орж ирнэ. Тэгтэн дотоодгон зах зээлийг хамгаалсан байгтайгаар ингээд өөрсдийн шинжилгээ хийдэг болсон байх хэрэгтэй байсан. Тэгээд бид нар өөрийнхөө зах зээлийг хараа за яг нь шинжилгээний лаборатори байгуулсан зөв юм байна. Улс ингээд цаашлаа хөгжих юм чи ингээд бид нар ингээд шинжилгээ явуулж байгаа. Тэгээд тэр үрээнд бол яг энэ агарын чанар, дотор гадна чанар тэгэл ус одоо тэгээд нүүрсэн давхаргын метан хий гэл ингээд хүний нөгөө яг шинжилгээ хийдгүү сегментүүд төр бидний гол зорж ажиллаж байгаа юм. Би шинжилгээ ухааны суурьтай бизнесийн тийм байгууллага хэмээр байгаа. Research profit гэдэг ингээд бас давхар одоо олон нийт public маягийн тийм байгууллагыг хийх хүсэж байгаа. Тэгээд одоо бидний гол сегментээр ажиллаж байгаа нь болохоор шинжилгээ ухаан дээр ингээд олцсон Монголын шинжилгээ ухаанаар олцсон энэ технологи ноу хавуудыг бизнестэй уяах тал дээр л илүү анхаарч ажиллах хэрэгтэй юм байна. Яг ингээд биологийн хүрээлэн, химийн хүрээлэн гэдэг ингээд явах юм бол амар гоё патенттай, амар гоё материалууд байдаг. Данс тэрэг бизнестэй ингээд ууж чаддгүй. Манай эрдэмтэд чинь бас яагаад ууж чаддгүй юм бол одоо хүртэл ингээд ууж чадаагүй байгаа бол нэг асуудал бас байгаа л. Ер нь эрдэмтэн хүн чинь бас юу штэ. Айгуу гоё ингээд дараахан биш бизнес сэтгэлэг байхгүй. Тэгээ айгуу гоё ингээд амар гоё технологиуд байгаа л. Тэгээ тэрийг яаж нийгэмд ингээд хүн таниулах уу, хүнд мэдүүлэх үү, хэрэг аппликейшн яаж эхлэх вэ гэдэг сайн мэддэг. Хамгийн ингээд чихэл бид нар одоо Монгол улс чинь нөгөө халдваргүйтэл гэлээдэг ш нөгөө имлэгт орохоор ингээд нэг холормын ч юм уу, жавлин ч юм уу, тэгэл спирт ч юм уу нэг гурван төрөл байгаа ш тэрнийхээ. Тэгээ энэ бүтээгдэхүүн чинь бүгд ингээд гаднаас импорт орж байгаа. Нэг тэр утгаараа валют ингээд гадагшаа урсж байгаа ш тэ. Тэгэхээр бид нэр болохоор хоолны давсыг устаа холиод тэгээ цахилгаанаар ингээд гаргаж аваад нэг электролизийн ус гэдэг нэг юм шинэ технологи гарч авсан. Тэр нь бол ингээд 100-аад жил ингээд дэлхийн өнцөг боломжт ингээд хэрэгжилж байгаа. Тэгэхээр энэ мэтлийн ингээд жижигхэн мөртлөө үр дүн ихтэй юм технологиудыг л бид нэр оруулж ирэхийг ингээд зорж байгаа юм. Тэгээд мэдээж тэрэнд чинь нэг айгүй их цаг унших хүмүүстэй уулзах тий research ингээд араас нь даах хэрэгтэй бол. Тэгээд тэр юмнууд амар их цаг өнгөрөж байгаа. Сүүлийн хэдэн жил өглөө 5-д басаад арай 9-өөс 9:30 орондоо ордог тийм хөвшлийг одоо бий болгож байгаа гэртээ. Гэтэ мэдээж одоо бүр туйлшрахгүй л дээ. Зарим хагас бүтэн сайн өдөр хүүхдүүдтэйгээ бас эрхлээ, тэрэлдээд хэвтэх дуртай. Өөртөө ерөнхийдөө шинэ жил болгоноор гэр бүлийнхаа 5 жилийн төлөвлөгөөг хоёулаа ярилцдаг. Одоо карьерийн хувьд, санхүүгийн хувьд яхаар байна, бүр хүүхдэд төлөвлөлтч байдаг юм уу те. Энэ бүгдийг ярьдаг. Тэр ойрын төлөвлөгөөг бол Gmail дээр одоо Google календар ашиглаад төлөвлөдөг. Ирэмблэх тий одоо яг өөрөө гар бие оролцож цаг зав зарцуулах ажил нь юу вэ те? Нэгдүгээр номерын ажил юу вэ гэдэг. Ирэмблдэг. Зарим нэг ажлыг бол хүмүүс даалгах. Одоо emotional intelligence гэдэг Harvard-ийн их сургуулийн профессор бичсэн номыг уншиж байна. Emotional EQ гэж яриад байгаа. Emotional intelligence маш чухал. Тэгэнтэй холбоотой судалгаануудыг гаргасан тийм ном. Хамгийн сүүлд мастер классаар стратегийн менежмент гэсэн тийм сургалтыг үзсэн. Би өөрөө аялах дуртай.
тэтгэвртэй гарахаараа ч юм уу нөхөртөөгөө хоёулаа нэг усан онгоцоор аялж үзмээр санагдаад байгаа. Сарын аялал дээр байд юм лээ. Шатрынхаа ур чадварыг сайжруулъя гэж бодож байгаа. Ер нь одоо ингээд яг бизнестэй дагнаж ажиллахаар шийдэж байна уу? Ойрын хугацааныхаа зорилго нь юу вэ? Ерөнхийдөө өнөөдөр манай бизнес бол тогтворчсон байна. Тэгээд бас энэ бизнесийг аваа явах болцоотой хамт олон баг ч гэсэн бүрдсэн байна л та. Тийм. Тэгэхээр миний одоо хамгийн сайн мэддэг салбар бол боловсролын салбар. Тэгээд өнөөдөр ажил төрийн 4-р хувьсгал гээд маш чухал 90 үед ирсэн энэ үед би бас ингээд зөвхөн өөрийнхөө гэр бүлийн бизнесийг бодоод суугаад тахнаад үнэхээр бас хэцүү байна. Хувь хүний хувьд. Тэгэхээр энэ боловсролын салбартаа бас дуу хоолой болж цаашаа явах шаардлага байна гэж үзээд байгаа. Тийм салбартаа би ч одоо багшаас ахуулаад бүхий л ажлыг хийлээ. Зовлон жаргалыг маш сайн мэдж байна. Тийм учраас энд дуу хоолойгоо хүргээд нөгөө хүн бие засаад гэрээ засаад төрөө зас гэж ярьдаг штэ. Тэгэхээр яг энэ дунд нь ороод үдцсэн. Юу шаардлагатай байгаа? Тэрийг цааш нь дамжуулах ажлыг одоо хийхэд хийнэ гэж байна уу? Тийм хийхэд одоо хүчин зүтгэн оролцсон дуу хоолой болж явна гэж бас бодож байгаа. За бидний урилгыг хүлээж авч нээлттэй сонирхолтой яриа өрнүүлсэнд баярлалаа. Уул уурхай бизнестэйгээ танилцуулсанд их баярлалаа. Нааштай ажилд өндөр амжилт хүсье. За намайг одоо бас тоож урьж оролцуулсан танай хамт олонд баярлалаа. Тэгээ урилга хүлээн авч ярилцсанд баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Селфигээ игээд өндөрлөө дөө.